Сайн бацаа нуугчдээ энэ бичлэгийг үзэж байгаа та нартай маш их баярлалаа. За энэ өдрийнхөө бичлэгийг би туслаг арьсыг яаж цэвэрлж, будгийн арилгаж, бас яаж арчлах вэ гэсэн талаар мэдээлэл өгөх гэсэн. Тэгээд би өөрийнхөө хэрэглэдэг бүх бүтээгдэхүүнүүдийг та нартай яаж хэрэглэдэг, яагаад хэрэглэдэг гэдгийг нь сайн тайлбарлаж хэлэх болно. Тэгээд бичлэг рүү гарцгаая. За би мэдээж маш их будаг хэрэглэсэн байгаа. Яг одоо энэ бичлэгт зориулаад би нэлээн хүнд будалт хийсэн юм аа. Та нарт нэлээн одоо огцон before and after зураг үзүүлэх юм тулд нэлээн хүнд уралын будаг, нүдний будаг хэрэглэсэн байгаа. Тэгээд иймэрхүү үед бол би орой эхлээд хиймэл сармас зүйлсэн ба сармас аавна. За нүдний будагыг бол би энэ Cetaphil Gentle Makeup Remover гэдэг нүд болон уруулын будаг арилгадаг энэ хоёр тусгай тустай байгаа. Ингээ харах юм бол дээр нь тосон хэсэг, доод талд нь усан хэсэг байгаа. Тэгэхээр энийг сайн сэгсрэх хэрэгтэй гэсэн үг. За хүмүүс сайн шингээгээ. За тэгээд нүдэн дээрээ баг зэрэг тавьж нүднийхээ будагийг сайн дэвтэн. За нүднийхээ будагыг бол энэ simply бас энэ cleansing water байгаа будаг арилгадаг ус. За ингээд будгаа болов арилгацсан. За будгаа арилгасныхаа дараа би дахиж нэг цэвэрлж өгдөг. Яг савангаар. За тэгээд энэ нь яаж байгаа гэхэлээр зөвхөн будгаа арилгацсан гээд бас арьсаа гүн цэвэрлэн гэсэн үг биш. Ялангуяа тослог арьстай хүмүүс арьсаа 2 удаа цэвэрлж өгөх хэрэгтэй. Эхлээд будгаа тусна арилгачаад дараа нь саван юм уу хөөсөөр нүрээ савгааж өгөх хэрэгтэй. За би орой болгоо нүрээ угаахтай энэ Clarisonic brush хэрэглэдэг байгаа. Энэ brush-ных нь энэ ус нь акне гэсэн юм ноо устай байгаа. Энэ яг одоо нүрээр юм гардаг их тослог, арьстай, нөхцөлт ихтэй хүмүүст зориулсан ийм багс байгаа. Энэ нь ингээд салдаг. Тэгэхээр хүн болгоо арьсандаа тохируулаад энэ брашиг нь авч хийх боломжтой. За энэ дээрээ би савнгаа түрхээд энэ айгуу сайн хөөсөрж өгдөг. Тэгээ бас энэ багс маань чичирдэг байгаа. Тэгэхээр яг нүх болгонлоо норж ингэж будаг одоо тос бүх юм ин маш сайн гүн 100% арилгадаг гэсэн. За эхлээд би нүрээ усаар норгоо. За усаар норгосныхаа дараа би нүур цэвэрлэгч болвол би энэ Vivant Skin Care гэсэн бичгтэй Benzoyl Peroxide 3%-тай энэ бактери устгадаг нүур цэвэрлэгч байгаа. За би энэ багсан дээр нэг иймэрхүү хэмжээтэй. Энэ багсыг хэрэглэж байгаа үед болвол цэвэрлэгч маш бага хэрэглэдэг. Яг дөлийн аягүй сайн хөөсрүүлдэг учраас. За энэ хөө багс маань өөрөө угааж дуусахаараа ингээд чичирчих нь одоо зогсчдаг. Тэгэхээр энэ нэг ингээд сайкл яваа дууссан гэсэн. Дахиж ингэж асааж хэрэглэх шаардлагагүй. За энэ багсыг хэрэглэж байхдаа ер нь ямар ч юм багс юм уу, ямар нэгэн спонжоор угааж байгаа бол хит чанга дарах хэрэггүй. Ялангуяа ийм ширүүн багс бол чанга дарах юм бол арьсаа чинь гимтэх магадлалтай. За ингээд багсаа хэрэглээ дуусчихсан бол энэ харж байгаах би будгаа арилгасан ч гэсэн будаг крем фаундейшн гарч ирж байгаа. За энэ багсаа цэвэрлээ. Тэгээ нүрээ зайлах хэрэгтэй. За тэгээд нүрээ цэвэрж дуусчаад бүлээн усаар маш сайн цэвэрлэх хэрэгтэй. Ер нь тослог арьстай ч юм уу эсвэл ямар ч арьстай байсан усаар зайлах нь маш их чухал шүү. Энэ савангаа маш сайн гүйцэд арилгах, ялангуяа энэ усний энэ лайн энэ дээгүүр энэ ирүүгээр савангаа маш дутуу арилгах магадлалтай байдаг. Тэгээд тийм учраас энэ хүзүүний доогуур ингээд яг энэ ус урагж байгаа энэ хэсгээр жижиг жижиг батгууд их гард юм шүү. За тэгээ альчуураар нүрээ өнгөө ингээд дарж арчин. Шууд ингэж чанга дарахгүйгээр
маш зөөлхөн. За тэгээд миний нүрэндээ хэрэглэдэг бүтээгдэхүүнүүд бол маш энгийн цөөхөн бүтээгдэхүүнүүд байгаа. Ягаад гэвэл тослог юм уу нүрээр нь одоо батг гарах их магадлалтай хинзэг арьстай хүмүүс байна. Нүрийнхээ тос, serum, toner маш энгийн байх хэрэгтэй. Янз янзын илүүдтэй орц найрлах байхгүй. Ихэнхдээ natural organic юм хэрэглэсэндээ тэгээд бүх зүйл усан суртай байх хэрэгтэй. Жишээ нь би бодгоо ажиллахтаа юм усан суртай юм дан усаар цэвэрлдэг байгаа. Хамгийн түрүүнд би түрхдэг зүйл бол нүдний крем байгаа. Би нүдний энэ хайрах бол минийх жоохон хуурай талдаа. Тэгээд их нүдэрээ их нээдэг болохоор ахи хурцлээ суух гэдэг. За энэ нь бол энэ Kielsen зэстэй бас кальцтай нүдний тос байгаа. Тэгэхээр би арай унтахтаа ерөөсөө нүрэндээ тос түрхдэггүй. Ерөөсөө энэ Vivant Skin Care in Aptmin serum байгаа. Энэ нь ерөөсөө Aptmin байгаа. Харах юм бол ерөөсөө ийм шар өнгөтэй. Ерөөсөө дан витамин. Энэ айгүй хурдан уурсаад ингээд алга болчдөг маш шинхэн бүтээгдэхүүн байгаа. За энэ А витамин яадаг вэ гэхлээр ялангуяа над чиг ийм соривтой их тослог батга гарахад амархан хүмүүсийн энэ арсыг нь ингээд гойжулж өгч үүдэг. Араас нь шинэ арьс гарахад нь тусалж өгч үүдэг тийм бүтээгдэхүүн байгаа. Тэгээ А витамин бол аюу хоёр ашигладаг нүрийн тийм учраас тослог арьстай хүмүүст маш зүгээр. Тэгээд энэ Clarisonic brush хэрэглэхлээр тэр одоо хуурайцсан энэ холт руу одоо арьсыг ингэж гоожуулж унгааж өгдөг. Тэгэхээр цаанаас нь гарч ирж байгаа арьс нь гоё толгор шинэ арьс ингэж байнгын гарч ирж байгаа нь тусалдаг гэсэн үг байна. За тэгээд дээрэс нь би энэ Vivant Skin Caring Benzoyl Peroxide 10%. Benzoyl Peroxide бол та нар хэрвээ нүрэгч юм гардаг бол мэдж байгаа батга бишээ. Бактери устгадаг ийм одоо хими бодис байгаа. Тэгэхээр Benzoyl Peroxide бол миний нүрэнд айгүйх таардаг. Энэ бактери устгахч ихэнхдээ энэ яг юм гардаг хэсгүүдэрээ ер нь өрөвсөлтөй батга гарах гэдэг энэ ирүү энэ амны хажуугаар бас тухаар бас энэ ирүүний даагур ингээд түрхэж өгдөг байгаа. За би орон унтахтаа бол ерөөсөө ямар ч тос түрхгүйгээр унтдаг. Яагаад тэгэхээр би ер нь хүн болоо шүн унтчихтаа хамгийн их тос ялгаруулдаг учраас би нүр айл болох хуурай байлгахыг хичээдэг. Өөрөө дотороосоо тос ялгаруул, дээрээс нь тос түрхчихлээр их төрхий тослог болоо тэгээд батг гарахад илүү амархан болдог учраас би орой ерөөсөө нүрээ ямар ч тос түрхдэггүй. Саяны А витамины serum essence гэж хэлж байна. Тэгээд benzoyl peroxide-тай энийг одоо бас эмчилгээний одоо яг энэ нь бол яг тос бишлтэй бас арьс хуур ашуулдаг ийм бүтээгдэхүүн байгаа. За өглөө бол би нүрээ бодох учраас баг зэргийн тос түрхэж өгдөг. Гэхдээ тос түрхэхдээ усан суртаа тос түрхэж өгдөг байгаа. За усан суртаа тос бол ерөөсөө ийм өнгө байхгүй, ийм гэлэн ийм тос байгаа. Энэ нь болохоор ийм цэнхэр өнгөтэй, усан суртаа, oil free, ямар ч тос байхгүй. Тэгээд энэ гэл gel cream гэсэн юм бичгтэй энэ Kielsen бүтээгдэхүүн байгаа. За энэ нь болохоор энгийн болон тослог арьсанд зориулсан ийм ямар ч тоссон бүтээгдэхүүн байхгүй усан суртаа тос байгаа. Энээс маш багыг би бүх нүрэнд ингэж түрхэж өгдөг. За дээрэс нь өглөө бол энэ нарны тос бол яалтчгүй хэрэгтэй. Би энэ Kielsen SPF 50-тай энэ нарны тос хэрэглэдэг байна. За би та нарт харуул энэ ингээ харахад өнгөтэй юм шиг мөртлөө яг ингээ түрхэхлээр мөнхгүй болдог. Ийм нарны тос байгаа. За ер нь бол энэ Kielsen бүтээгдэхүүнүүд надад бас их таалагддаг. Хаяа нэг бүтээгдэхүүнээ сольж хэрэглэх үед бол энэ Kielsen бүтээгдэхүүнүүд бол хамгийн номер 1. Яагаад гэвэл энэ Kiehl's гэсэн энэ брэнд бол анх 1951 онд
анх 1951 онд гарч ирсэн ийм компани байгаа. А энэ компани анх яаж үссэн бэ гэхэлэр анх бол ийм гоо сайхны брэнд байгаагүй. А имийн сан байсан. А тэр үед одоо имийн санд чинь шууд ийм бэлэн ийм байдаггүй. А орж ирсэн өвчтний өвчингийн одоо сонсож байгаад тэр хүнд таарсан эмчийг одоо имийг ингэж хандыг найруулж өгдөг байсан учраас тэрийгээ сүүлрүүгээ гоо сайхны бүтээгдэхүүн болгож ингэж хувиргасан байгаа. Тэгэхээр энэ Келсийн бүтээгдэхүүнүүдэд айгүйх натурал одоо өвс цэцэг яан зэнзэн бидний мэдхгүй ийм ургамлууд орсон байдаг учраас их натурал тэгээд найрлах сайтай байдаг. Тийм учраас миний арьсанд ч аягүй сайн таардаг. Тэгээд ер нь хэрэглэж үзсэн хүмүүсийн арьсанд нь маш их таардаг учраас би Келсийн бүтээгдэхүүнүүдийг аягүй их ярьдаг байгаа. Тэгээд хэрвээ Келсийн бүтээгдэхүүнүүд алдахгүй гэвэл энэ Cerafeel-ийн энэ тос. Энэ чернелийн байгаа энэ савтай ч бас яг адилхан савтай тостойгоо ярьдаг. Тос нь бас нарны хамгаалалттай. Тэгэхээр тос нь нарны хамгаалалт авахгүйгээр ингээд тос нарны хамгаалалт хоёуланг нь нийлүүлсэн юм тос байгаа. Тэрийг нь бас ингээд хамт хэрэглэвэл илүү сайн үр дүнтэй болно. Хэрвээ зөвхөн энэ daily facial cleanser нэг хэрэглэе гэж байгаа бол яг энэ ийм савтай адилхан бас тос нь байдаг. Тэгэхээр ер нь бол ингээд бүтээгдэхүүнүүд ингээд цугт нь хэрэглэвэл айгүй сайн. Тос нь өглөө нь хэрэглээд шүү нь унтахтаа бол орой ерөөсөө тос хэрэглэхгүйгээр зүгээр serum эсвэл витамин C-тэй ч юм уу, A-тай ч юм уу тийм арьсыг одоо сорвин ингээд багасгах тийм зорилттой эссенс түрхээр тос нь түрхгүйгээр ийм нэг сар гарan байгаад үзээрэй. Та нар арьс чинь айгүй гоё хуурашаад ингээ тос нь ялгарх нь баг болоод ингээ тэнцвэржээд их ирнэ. Тэгэхээр ер нь өвлийн өдрөлд бол би сайн мэдэхгүй байна. Яг л өвлийн өдрөлд бүх хүний арьс жоохон хуурай болж эхэлдэг. Гэхдээ миний хувьд би бол барин ямар ч өдрөл хамааралгүйгээ байнгын тослог байдаг. Би бол амар их тос ялгаруулдаг. Тийм учраас айгүйх батг гардаг байсан. Одоо бол энэ бүтээгдэхүүнүүдэд хэрэглээд багы нэг жил гарсан болж байна. Тэгэхээр энэ соримнууд бол мэдээж батгны сорим. Ер нь явандаа бол энэ админ энэ соримнуудад бас айгүйх тусалдаг. Миний өмнө ямар байсан тэр зургийг та нар хэрвээ харсан бол одоо байгаа та шал өөр. Тэгэхээр энэ бүтээгдэхүүнүүд бол үнэхээр үр дүнтэй үнэтэй ч гэсэн айгүй чанартай маш сайн үр дүн үзүүлдэг юм шүү. Тэгээд миний энэ хэлсэн зөвлөгөөнүүдийг аваад зөвхөн миний энэ хэрэглэж байгаа брэндууд биш, ер нь Монголд яг өөрийнхөө олдж байгаа брэндаас яг шилж сонгож миний арьсанд аль нь таарах уу, аль нь таарахгүй вэ гэдгийг нь яг олж хэрэглээрэй. Тэрнээс биш, заавал энэ брэндийг хэрэгл, одоо энэ хамгийн сайн, одоо хамгийн үнэтэй энийг хэрэглэх гэсэн үг бол ерөөсөө биш шүү. Дуртай хэрэглэх, дуртай брэндийнхаа одоо усан суйртай бүтээгдэхүүнүүдийг хэрэглэж үздэг ч юм уу. Эсвэл орц найрлагыг уншиж эхлээрээ найрлагыг орчуулад, монголоор орчуулад, англиар орчуулад, тэгээ энэ ямар найрлагтай, найрлаг нь бас хэр урт байна. Ер нь ingredients гэдэг нь орц гэдэг ингээд маш урт байх юм бол маш их олон төрлийн химийн бодис орсон байна гэсэн үг. Тийм учраас аль болох богинохон найрлахтай орц гэдэг ингээд бичсэн байгаа нь айгүй цөөхөн тийм чанартай натурал одоо орцтой бүтээгдэхүүнүүдийг сонгож байгаарай. Тэгээд энэ бичлэгийг үзээд хэрэгтэй мэдээлэл байсан гэж үзэх юм бол share хийгээд надад тусаалаарай. Тэгээд зөндөө олон хүнд энэ бичлэгийг хүргэхийг хүсэж байна. Тэгээд дараагийнхаа бичлэгэндээ дахин уулзцгаая. Дараагийн бичлэг ямар бичлэг, ямар хуу сэдвэртэй бичлэг, ямар зөвлөгөө авах та нар коммент төрүүлдэж болно шүү. Тэгээд bye.